Ээж, ээж, ээж. Таныг бага шинэ жил болдог байсан уу? Болгүй яах вэ миний хөө? Бид нар чинь цонхон дээрээ туулай зураал. Открытодаа эгцэн дээрээ өлгөөл. Бэлэн тавьсан мандариныхаа хайсыг бааран дээрээ тавиад үнсний дэлгэцээр баярын бишэл үзээл. Буузаа идэл, салатаа идэл, гуз газар тавьж байгаад гацуур модныхоо гэрэл доор унтаал. Өглөө нь босоод маслан кремтэй тортынхоо кремийг нь талхан дээр түрхэж идэл. Санта хүү ирдэг байсан уу? Байсан гэсэн. Гэхдээ ээж нь ёстой нэг ч удаа уулзаж байгаагүй юм байна. Та уулзаж үзэхийг хүсдэг байсан уу? Тэгэлгүй яах вэ? Хүүхэд болгоны хүсэл мөрөөдөл шүү дээ. Тэгвэл хоёулаа өнөөдөр Санта хүүд уулзах уу? Би л та. Хөөх, ямар гоё газар вэ? Ээж, Зайсэл зогсолборт 12 сарын 21, 22, 28, 29-нд бэмб нэм гарагуудад Санта бидэнтэй хамт гээд entertainment тоглолт тоглогдох юм билээ. Хөөх, Санта ирэх болов? Ирнэ гэсэн. Ээж, та жил болгон миний хүслийг биелүүлдэг бол энэ жил би таны хүслийг биелүүлье. Баярлалаа, миний хөө. Зайсэл хэл сэтгэл зовлон гуйч бүртэй хамт.